Оройн төрөвөдөгчтэй халанцаг мэдээллийн хөтөлбөрийн Мигмар гаргийн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Бидний бэлтгэсэн мэдээлэлд анхаарлаа хандуулан хүлээ авч үзэн үү. Эхний мэдээ хүргэе. Дэд Хурандаа Чинбатад холбогдуулан хоёр хэрэгээр шалгаж байна. За Хурандаа Чинбат нь баримт устгасан тогтоогдвол эрүүгийн хэрэг болох талаар хуульд дотоод хэргийн яамны төрийн нарийн бичгийн дарга бэлгүүн хэлж байгаа юм а. Чинбат Хурандаа дээр ер нь шалгалтын ажиллагаа хийгдэж байна гэж энэ хідэн асуудлаар шалгалтын ажиллагаа явагдаж байгаа бол шалгалтын ажиллагааг одоо хаанах хариуцч цохом болж байгаа юм болоо. Би танаас ерөнхийдөө мэдээлэл асууж байгаа шүү. Хэргийн талаар наривчилж асуух. Хэргийн талаар би угаасаа нарийн мэдээлэл надад байхгүй. Бид танилцуулах мэдээний хэмжээний л мэдээлэлтэй болсон. Ер нь бол бидний мэдж байгаагаар процесс бол ийм л юм гэж ойлгож байгаа. Өнгөрсөн 5 дахь өдөр буюу 4 сарын 17-ны өдөр 17 цаг өнгөрч байгаа. Мэдээлэл шуурхай удирдлагын төвийн 102 дугаар утасгээд байдаг шүү дээ. Тэр нь дуудлага ирсэн байл. Тэр нь ямар дуудлага ирсэн бэ гэхээр тэр хэрэг бүртгэх албанаас манай байрны 2 давхарт асуудал гарлаа гэсэн юм дуудлага утсан байл. Үүний дагуу Чингэлтэй дүрэгдэх цагдаагийн 1-р хэлтсийн дугаар чиглэлийн бүрэлдэхүүн очиж танилт газар дээр нь очисан байна лээ. Тэгээ хэрэг бүртгэлтийн ажиллагаа хийсэн байна лээ. Тийм л асуудал болсон гэсэн. За тэгээд миний ойлгож байгаагаар бол Чинбат гэж Хурандаач гомдол гаргасан, Өнөрцөцөг гэж сэтгүүлч гэсэн гомдол гаргасан бололтой юм байна лээ. За одоо надад байгаа мэдээллээр энэ болсон үйл явдалтай холбоотойгоор хоёр ажил хийгдэж байгаа. Нэгдүгээр гэвэл тэр Чинбат гэж хүн дээр зөрчлийн хэрэг нээсэн байна лээ. Тэрийг Чингэлтэй дүүргийн дүүргдэх цагдаагийн 1-р хэлтсээс зөрчлийн хэрэг нээгээд шалгаад явж байгаа. За энийг бол мэдчих. За яг ямар шатндаа явж байгаа, яаж байгаа гэдэг нарийн мэдээлэл надад байхгүй. За зөрчил болгон шийдвэрлэх тухай хуулиараа бол 58 хоног гэдэг баха. 58 хоногт багтаагаад эцэлээд шийдвэрлэх ёстой. Тийм үү? За сунгаж болдог. Гэхдээ шалгаж байгаа байгууллага дураараа сунгадгүй. Хяналт тавьж байгаа прокурорын зөвшөөрлөөр сунгадаг. Ийм асуудал байна. За энэ нэгдүгээр асуудал. За хоёрдугаар асуудал энэ бас цагдаагийн албан хаагчийн ёс зүйтэй холбоотой асуудал гарсан учраас цагдаагийн удирдлагууд дотоод танилц шалгалт хийлгэж байгаа юм байна л. За тэр ажиллагаа нь бас хийгдэж байгаа. Гэхдээ яг ямар шатндаа хэнийг дуудаад юу харж байгаа, үзэж байгаа тэрийг бол нарийн мэдээлэл одоо байхгүй. Цагдаагийн байгууллагч тэрийг надад болон хууль зүйн дотоод хэргийн сайдад, хууль зүйн дотоод хэргийн яамд өгөх албагүй. Угаасаа хуулинд тийм. За яг хав эн чин нэгэнт гомдол байгаа учраас эн чин өргөдөл гомдлын шийдвэрлэх тухай хуулиараа явна шүү дээ. Тэр чи 30 хоног хугацааны хувьд бол шаардлагатай гэж үзвэл эрх бүхий албан тушаалтны шийдвэрээр дахиад 30 хоног сунгаж болно л гэсэн ийм хуульд. Тэгэхээр 60 хоногийн дотор ихэд тэр шалгалтын бүх ажиллагаа нь удлаа гэхэд шүү дээ, тийм магадгүй 30 хоногийн дотор. Одоо заавал 30 хоног халахгүй л дээ, одоо 10 бол 10 гэдэг хонд гэх юм, тийм. Тэгэд удлаа гэхэд хуулиараа бол 60 хоногийн хугацаанд л тэр хяналт шалгалтын ажиллагаа нь ч дуусвал нэг бол буруутай, нэг бол буруугүй. Нас цун зурчил гаргасан уу, гаргаагүй юу гэдэг нь тогтогдсон л байх шүү дээ. Тийм л асуудал. Дотоод хяналт шалгалтын ер нь одоо явууллаа гэхэд ажлын хэсэг гарч ийм бүрэлдэхүүн ажилт гэм үү? Эсвэл одоо нэг албан тушаалтныг томилоод ажиллавал тийм үү? Дотоод хяналт шалгалтыг яг одоо хийж авах тэр үйл ажиллагаанд ер нь одоо хөндлөнгийн цагдаагийн байгууллагын удирдлагууд гэдэг юм уу? Яамны зүгээс ч гэдэг юм уу? Нөлөөлөх боломж өрнөд байдаг уу? За хэдэн хүн томилолж ажилуулах, ажлын хэсэг байгуулах хэсэг нь бол цагдаагийн байгууллагын удирдлагын шийдвэрээр шийдэгдэх ёстой асуудал. Нэг. А хоёр гэвэл тэр дотоод танилц шалгалтын ажил гэж юм нь хууль зүйн дотоод хэргийн яам өөр ямар ч яам, ямар ч засгийн газрын гишүүн хөндлөнгөөс оролцож болохгүй. Нөлөөлөх боломж бол байхгүй. А дааш бүр тэрний дүнгийн гарсны дараа л би мэдээлэлтэй болно гэхээс биш. Тэр дүн эцэлж гартал бол мэддэхгүй шүү дээ бид. Тэ? А тэрэнд нь би ёмо яамны хин нэгэн албан тушаалтан оролцох гэж оролдох юм бол тэр хүн маань өөрөө хэрэгтэн болно юм шүү дээ, тийм. Тэгэхээр товчхоноор хэлэх юм бол боломжгүй. За.
ёс зүйн асуудал дээр асуулт өгье гэж бодож байна. Ёс зүйн асуудал дээр сэтгүүлчин бид халдсан гэдэг нь өөрөө ёс зүйн асуудалд орж байгаа бах. Үүнээс гадна нэг баримтын асуудал, маргаан үсэг шалтгаанлсан баримтын асуудал яригтаад байгаа. Сэтгүүлч өндөр цэцгийн баримтыг одоо 11-р сард Чинбат дэд хурандаа авсан. Харин тухайн маргаан болдог өдөр би баримт аваагүй гэдэг ийм зүйл ирсэн байдаг. Өчигдөр Чинбат хурандаа Арслан цэгийн сайтад ярьслаа өгөхдөө тэрийг баримт гэдэггүй маань 30 хуудас юм байсан гэдэг ийм хариултыг хэлж ирлээ л дээ. Тэгэхээр ер нь баримт гэж юу хэлэх вэ гэдэг ийм тодорхойлсон тодорхойлолт байдгүй. 30 хуудас байна уу? Одоо 1 хуудас ч байна уу? Тэр сэтгүүлч баримт гэж үзсэн зүйлийг баримт гэж үзэхгүй байх боломж байх уу? Ер нь бас цагдаагийн алба хаагч одоо хин нэгнээс баримт ч юм уу, одоо баримт биш гэж тэр хүний үзэж байгаа ч юм уу, хэдэн хуудас материал аваад түүнийг одоо алга болгох асуудал, ёс зүйн асуудалд нь орох уу? Би наатах чинь бол мэдхгүй байна. Яа мэдхгүй байна гэдэг нь би өмнө онд ямар баримт өгсөн гэдгийг чинь би одоо л өөрөөс чинь дуулж байна л да. Зүгээр надад байгаа мэдээллээр бол тэр өнөр цэцэг сэтгүүлч маань бол тэр Чинбат гэж хүнтэй уулзах гэж очиагүй юм шиг байгаа юм. Тэр одоо энэ цар тахалтай холбоотойгоор худлаа мэдээлэл тараасан энэ гэж иргэний гомдол байгаа юм шиг байгаа юм. Тэрийг шалах гад олон нийтийн аюулгүй байдлын албаны зөрчил шалган шийдвэрлэл хэлтсээс л өөр хүн дуудсан бололтой юм гэж би ойлгосон. Тэгж явж байгаа тэр хоёр таарлцсан юм уу, яасан юм, ямар зорилгоор утсан, эсвэл нөгөөх нь ямар зорилгоор дуудсан гэдгийг бол тэр хяналт шалгалтын ажил нь дуусчихж тодорхой болох ба. А тэр баримт энтрийн асуудал бол одоо тэрийг би өөрөөс ч анхудаа сонсож байна. А юу яадаг шүү дээ. Ер нь бол одоо 102-т өдөрт хэдэн мянган дуудлага ирдэг, өдөрт хэдэн зуун хэдэн мянган зөрчлийн хэрэг нэгтжээдэг, шалгагдчихээдэг тий. А тэр болгоныг бол яамны зүгээс бидний зүгээс бүгдээрингийн нэг бүрчлэн мэдэх боломж байхгүй л дээ. Биднээс ч чиг үргэн өөр шүү дээ, тий. Таныг ойлгож байна. Ер нь тэгвэл ерөнхийдөө тасвал цагдаагийн алба хаагч иргэнээс баримтаар ямар нэгэн зүйлийг аваад тэрийг устгах, алга болгох нь ёс зүйн асуудал. Тэр бол байжгүй гоо. Тэр хараа ийм байхгүй. Нотлох баримт устгах гэх юм бол наадахч бүр эргэн хэрэг болоод явчихсан тийм үү? Тэр нотлох баримт мөн байсан уу, биш байсан уу, ямар баримт байсан гэдгийг бол би яг би нэг хэлэхэд хараагүй юу ярьж байгааг нь өөрөөсөө ойлголтгүй байж ш тэрэн дээр хэлэх боломжгүй л та. Тэгэхдээ ямар таач байсан нэг юм тодорхой юм нь юу вэ гэхээр ямар нэгэн юм авчаад тэрийг алга болгож болохгүй л гэдэг бол ойлгомжтой тийм үү? Дарын мэдээ хүргэе. Энэ сарын 18-ны өдөр Алтан Болгийн бомтоор олон улсын ачаатэрээр орж ирсэн нэг жолоочоос коронавирусын халдвар илэрснээр нийтдээ манай улсын хувьд 34 батлагдсан тохиолдол болж байгаа юм а. Тэгэхээр манай халдвар төвчин судлын үндэсний төв бол 24 цагийн одоо лабораторитой ажилладаг. Тэгэхээр энэ одоо хугацаанд өөр ямар шинжилгээнүүдийн хариу гарав? Та энэ талаар бид нарт нэг мэдээлэл. За тэгэхээр манай халдвар төвчин судлын үндэсний төв дээр үндсэндээ хоёр лабораторит коронавирус халдварыг илрүүлэх шинжилгээ хийж байна. За хоёр лабораторид болвол одоо өмнө нь одоо зөв юу үүргийн онцоор ирсэн хүмүүс Оросын албаны улсаас орж ирсэн тусгаарлалтанд байгаа, ажиглалтанд байгаа, халдвар төвчин судлын үндэсний төвд бас ажиглалтанд байгаа улсуудын шинжилгээг бол давтан хийх. Энэ ажилбар бол өдөр одоо 24 цагийн турш явагддаг. За хоногтой 24 цагтаа бол манайх нэг 80-аас зарим үе 500 орчим шинжилгээ хоёр лаборатори маань хийж байна. За өглөө бол урчилсан одоо төрүүчийн хариуг бид нар танилцуулж байсан. За үдээс хойш бол бас шинжилгээ хийсэн хүмүүсийн шинжилгээний хариу гарч ирсэн. За үүний дотор бол бас нэг хүний шинжилгээ бол эерэг үе коронавирус илэрлээ. За энэ тохиолдол бол манахас тэр гэж ярьдаг одоо бүтээгдэхүүн тээвэрлэгдэг том машин жолооч нар тийм жолооч хүнд бол 18-нд Монгол улсад орж ирсэн байгаа. Тэгээд тусгаарлагдсан. Бид нар бол тэрийн жолооч нараан бол Алтан Булгийн бомтоос эхлээд цагдаагүй өвчтэйгээр бол орж ирээд тэгээд халдвар төвчин судлын үндэсний төвд удаж бас тэр хүмүүсийг тухайн үеийнх нь биеийн байдал ямар байна гэдгийг үзлэг хийлгээд тэгээд бас онцгой байдлын ерөнхий газар мэрэгжлийн хяналтын газрынхан бол тусгаарлал харах хэмжээ авчгаа. Тэгээд энэ хүмүүсийг бол бид нар зочд буудалд тусгаарлсан байсан. Нэг нэгээр нь бол хүмүүсийг тусгаарлаж байгаа.
За энэ нэрсэн тохиолдол манаас гэр бүлэрээ байсан учраас хууль одоо тусгаарлагдсан одоо манай халдварт хүчин судлын үндэсний төв бол одоо энэ хүмүүсийг зөвөрлөж өөрийнхөө одоо юунд авчиж тусгаарлагдсан байна. Дараагийн мэдээ хүргэе. Улсын хэмжээнд 1-р сараас хойш 5000 гаруй иргэн тусгаарлагдаад байгаа юм а. За тэгвэл өнөөдрийн байдлаар 1300 гаруй иргэн тусгаарлагдчихэ. За өнөөдрийн байдлаар тусгаарлах байранд 1228 иргэн тусгаарлагдаад байна. За энэ өссөн дүнгээрээ 1 сарын 9-өөс хойш 5155 иргэн тусгаарлагдсан тандал судалгааг бол хийгдлээ. За тусгаарлан ажиглалтанд байгаа хүмүүс дотор 5 хүртэлх насны хүүхэд 45, эрэмсэн эмэгтэй 35, даралт эксх өвчтэй хүн 64, зүрхний судасны эмэгтэй хүн 9, цэгрийн шижинтэй 20, хорт хардуртай 17 иргэн энд бол байна. 17 иргэнээс 2 иргэн цэргийн төв эмнэлгийн эрчим тэмцэлгээний тасагт бол эмчлэгдэж байгаа. Энд эрчим тэмцэлгээний болоод хавдар судлын үндэсний төвийн зөвлөх эмч нар бол эмнэлгийн тусламж үйлчлэгийг өгч ингэж зөвлөгөө өгч ажиллаж байгаа. За эдгээр иргэд бүгд вирусын шинжилгээгээр коронавирус сөрөг гарсан байгаа. За тусгаарлах байруудад яг өнөөдрийн байдлаар 201 эмч эмнэлгийн мэрэгжилтнүүд энэ үйлчлэгээний ажилтнууд тусламж үйлчлэгийг иргэдтэйгээ хамт тусгаарлагдан үзүүлж байгаа. За гэрийн тусламж гэрийн тусгаарлалтанд бол нийслэлийн хэмжээнд 1069 иргэн бол байна. Энэ шаардлагатай тохиолдолд өрхийн эмнэлэг, дүүргийн эмнэлгүүд тусламжийг үзүүлдэг явж байна. За эндээс бол өчигдрийн байдлаар тусгаарлах гэрийн тусгаарлалтанаас 947 иргэн бол тусгаарлалтаас бол гарсан байгаа. За 383 иргэн хөдөө орон нутг руу шилжиж хөдөөгийн тусгаарлалтаас 270 иргэн бол ирж гэрийн тусгаарлалтанд бол орсон байгаа. За лабораторийн шинжилгээнүүд нийтдээ бол энэ тандалтын харуултан тандалт болон одоо коронавирусын сэжигтэй мөн бас ойрын хавтал бусад энэ улс орнуудаас ирсэн бүх хүмүүст ингэж шинжилгээ хийгээд нийтдээ бол 6800 гаруй шинжилгээг бид бол хийгээд оншиг үгүйсгэсэн буюу тодорхой оншуудыг бол батлаад ингэ явж байна. За иргэдэд онш батлагдсан иргэдэд бол Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас өгч байгаа зөвлөмж, удирдамж, батлаж гаргасан удирдамж мөн бас бусад улс орнуудын одоо эмчлэгийн оншилгааны заавралд үндэслээд Монголын эрдэмтэн эмч эмнэлгийн мэрэгжилтнүүд зөвлөх эмч нарын боловсруулсан заавар зөвлөмжийн дагуу эмчилгээ оншилгааг бол хийгээ ингэ явж байгаа. За бид бас энэ үйлчлүүлэгчтэй зөвлөх эмч нар ялангуяа уламжлалт анагаах ухааны зөвлөх эмч нарын юм хамтарсан одоо зөвлөгөөнүүдийг хийгээд уушгины хатгалгаа өвчин удаан хугацаагаар одоо эмчлэгдэж байгаа ийм өвчтнүүдэд өвчтөнд бас энэ Монголын уламжлалт анагаах ухааны имийг хэрэглэж байгаа нь үр дүн өгч байна гэж үзэж байгаа. За улсын хэмжээнд бол онцгой байдлын Улсын онцгой комисс засгийн газрын хурлаанд холбогдох мэдээллүүдийг эрүүл мэндийн сайд бол танилцуулаад тодорхой шийдлүүдийг бол гаргалаа явж байгаа. Энэ коронавирус талдварын үеийн ийм эмнэлгийн хэрэгсэл яралтай нэг шаардлагатай ийм эмнэлгийн хэрэгсэл ариутгал халдвар гүтгэлийн уусмал хамгаалалт хувц хэрэгсэл тоног төхөөрөмжүүдийг гайл нэмүүртгийн татвараас төлөөлөх энэ асуудлыг бид засгийн газрын хурлаанд хэлцүүл шийдвэрлүүлж байна. За үүнээс гадна эрчим тэмцлийн тасгуудыг ер нь нийтдээ одоо бүх дүүргүүдийн болоод аймагуудын эрчим тэмцлийн тасгуудыг цахимаар холбосон байгаа. За энэ цахим нийтдээ 50 гаруй эрчим тэмцлийн тасгийг бид цахим сүлжээнд бол холбосон. Энд дээрээ бол маргааш бид нэр сургалт хийж одоо тэр тоног төхөөрөмж хариуцсан хүмүүс тэнд ажиллаж байгаа эрчим тэмцлийн эмч эмчлэгийн мэрэгжилтнүүдтэйгээ сургалтыг бол хийхээр ингээд төлөвлөд ажиллаж байна. За мөн бас энэ дараагийн шатлалт нэх эмнэлгүүдийн эмч эмнэлгийн мэрэгжилтнүүдийг одоо энэ үзүүлэх сургалтыг хийж яг үйлчлэлд нь дадлагжуулах энэ ажлыг бол зохион байгуулахад төлөвлөд ажиллаж байна. За үүнээс гадна бид бас сонгуулийн ерөнхий хороонд энэ сонгуулийг одоо явуулах үед коронавирус халдварыг сэргийлсэн ямар одоо заавар зөвлөмжийг мөрдөх ёстой бай гэсэн энэ зөвлөмжийг боловсруулж байна. Хөрвүүлэхээр боловсруулж байна. Эндээ бид нар бас Монгол улсын хэмжээнд мөрдөгдөж байгаа хууль эрх зүйн орчинд хэрхэн нийцүүлэх вэ? Мөн бас бүгд найрамдах солонгос улсын
туршлага бусад орнуудын сургамж туршлагыг дэлхийн эрүүл мэндийн байгууллага өгч байгаа зөвлөмжөд мөрдөж ингэж ажиллаж байгаа. За ийм чимлэгийн мэрэгжилтнүүдэ бүгдийн эрүүл мэндийн байгууллагууд яг нэрээр нь хиний оронд хэн ажиллах ёстой, хэд хоног ажиллаад завсарлаад дараагийн хүн ээлжинд нь орж ажиллах вэ гэдгийг бүх эмнэлгийн удирдлагууд бол тушаал журмаа гаргаад ингээд бол нэгтгсэн байгаа. За эрүүл мэндийн хөгжлийн төвдөр мөн бас дадлагжилт эмчнэр 1819 инж 6 дугаар курсын төгсөх курсын оюутнууд 1090 оюутнуудын овог нэр бүх дугаараар нь ингээд хуваалтыг бол хийгээд ажиллаж байгаа. За соёлын сургуулийн 950 гаруй оюутнууд сайн дураараа эрүүл мэндийн байгууллагуудад үйлчлэгээ үзүүлж ажиллаж байгаа. За гадаадад онш батлагдсан иргэд бол бид нараас утсаар байнга зөвлөгөө авч байгаа. Манай Нарангэрэл дарга өчигдрийн мэдээлэлдэр бас маш тодорхой хэлсэн байгаа. За бид нар бол тухайн иргэдтэй яг өөрт нь тохирсон энэ зөвлөмжүүдийг өгч байг холбогдож ажиллаж байгаа.